За, сайн байцгаана уу, залуусаа. Миша байна. Өнөөдөр нөгөө ярьсан охинтойгоо хамт оройн хоол идэхээр ирчлээ. Нэлээн их сандарч байна. Бас жоохон сэтгэл жоохон догтолж байна. Тэгсэн чи яах вэ? Дээл өмссөн болохоор сэтгэл хүчтэй байна. Өнөөдрийн бид нарын хоол идэх газар бол Өгөөдэй хаан гэдэг Солонгост байгаа Монгол ресторан. Сонгшинёдэ гэдэг метро станцын хажууд байгаа. Гаднаас харсан чинь ер нь нэлээн гоё ресторан юм шиг харагдаж байна. Тэгээд халиун ой. Тэгээ нөгөө охин чинь одоо ирсэн байгаа байхгүй юу? Намайг одоо хүлээж байгаа. Яа, мэдэхгүй. За, яах вэ? За, залуусаа, би ирсэн байна. Би энэ ресторан хэддүгээр давхартайгаа мэдэхгүй хайж байсан чинь ийм юм өлгөцсөн байгаа байхгүй юу? Шууд ойлгомжтой, тийм ээ. За, орж үзэх үү? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Тийм үү? Дээл өмссөн байна тий. Өмнөх видео дээр. Тийм. Аа. Та видео үзсэн юм уу? Видео үзсэн юм уу? Би үзсэн шүү дээ. TikTok is үзээ. За, сонин сайхан юм танай. Би зүгээр л завгүй байсан. Тийм үү? 2 7 хоног уулзсан тий. Тийм. 2 7 хоног тэнд бас биш юм уу? Сар болсон юм уу? Тийм, би бүр таныг мартаж шахлаа гэх. Хөөрхөн. За, өлсөж байгаа та. Тийм, өлсөж. Монгол хоол сүүлд хэзээ идсэн юм? Одоо чинь хэдэн сар болсон бэ? 2 сард сүүлд идсэн юм шиг байна. Би яран хуушур нэг дуртай, харин хуушурыг жилийн өмнө идсэн юм шиг байна. Аймар удсан. Аймар удсан юм шүү дээ. Окей. Одоо урдан тул захиалъя. Тийм. Та юу авах вэ? Би гулааш дуртай юм шиг гулааш аваа. Хуушуур ч бас шийдэн гэсэн тий. Гулааш тэгээ хуушуур. Хуушуур. Салат. А, нийслэл салат. Нийслэл салат. Яа яа. Ээ, байхгүй. Асуу, жоохон байж асуу. Эгчээ нийслэл салат байхгүй юм. Аа, за. А, тэгээд нэрээ цай бол өгсөн байна тий. Захиалах хэрэггүй юм байна. Цай уух уу? Тэгээ би танд цай яагаад гэх юм? Ямар хөөрхөн юм бэ? Тийм. Монголоос аваад ирсэн юм шиг байна. Оо, энэ хар даа. Яг Монголд байгаа юм шиг. Үй. 내가 너무 팔팔 나. Сүүтэй цай. Хоол иднэ. Цайг юм нэг гараа авах хэрэгтэй шүү дээ. Ингэж боддоггүй гэсэн. Ямар вэ? Сайхан амттай юм. Нээрээ их гоё. За, окей. Захиалж байгаа тойлоо байж тоо тий. тий. Дараагийн Монгол хоолыг даа чи дараа солонгос хоол даагаарай заа. Эгчээ дууд идэх үү? Тэр эгчийг дууд. Яасан. Та эндээс нэг карт сонгоод аваарай. Аа, тийм үү? Би хараад Манай Монгол амиа хоол өгөнгүү өгнө гэнэ. Чи ингээ арагшаа сууж болохгүй За. даа. Миний нүүр жижиг гэдэг. Аа, ер нь тэгээ жоохон байхдаа Монгол байсан болоод тий. ийм сайн ярьж байгаа юм байна тий. Өмнө нь илүү сайн ярьдаг байсан. Одоо харин жоохон мяа болчихжээ. Чи маханд дуртай гэсэн. Тий, би дандаа л мах иддэг. Би тэгээ өдөр болгон мах идсэн бол илүү өндөр болсон байхаа. Юу аймар өндөр байж шүү тий. Guys. Тийм болохоор үзэж байгаа бүх хүмүүс хүүхэдтэй юм бол хүүхдэд мах хийх өгөөрэй. Нэг хөөрхөн юм аа юм тий. Энийг идэж үзсэн шин. Аа, сүүний чихэр штэ. Мэдэх юм уу? Мм, харахгүй. Баярлалаа. Баярлалаа. Би хаалт идэж үзсэн. Аа. Баярлалаа. Баярлалаа. 아, 진짜 너무 마음에 들어 여기. 여러분, 여기 너무 좋아요. За, хоол идье. За, буцаа. Thank you. So sweet. Амсаад үзэхгүй юу? Тэгээ. За, нийслэл. Ямар гоё амттай. Би жинхэнээсээ ирж байгаа юм. Мм. Аймар амттай. Чи энийг хийж үзээгүй те? Би хийж үзсэн, харин ийм амт гаргаж шүү дээ. Гаргаж чадаагүй. 맞아. Thank you. Би өмнөх бичлэг дээр бас нөгөө халуун асуусан шүү дээ. Юунд дуртай гэ, хоолнд дуртай. Тэр нь би жинхэнээсээ ярьсан байхгүй юу? Бүх асуултан дээр хоолнд дуртай, юу дуртай? Хоолнд дуртай. Хоолнд дуртай гэж. Гоё юм аа. Йоо. Өнөөдөр юу ч идээгүй юм бас. Өмнө ч бас юу ч идээгүй. тэгжээс байхгүй. Нийс салат 10-аас 10 гэдэг юу гэдэг вэ? 10-аас 10. 10-ны 10 гэдэг үү? 몰라. 10-аас 10. Миний бодлоор 10-аас 10. 10-ны хол биш хаа. Guys, те хэлээрэй. За, 10 нийс салат 10-аас 10. Бас өндөртэй, төмөстэй өдөр болгон идэж болох юм шиг. Гоё. Тантай хамт идэж байгаа болохоор илүү гоё. Яа бай. Баярлалаа. Бууз яаж иддэг вэ мэднэ, тийм ээ? Тэгэж гараар идэх хэрэгтэй шүү дээ. Яаж байна вэ та? Би яран амттай хоол идэж чаддаг. Тэгэхээр буузаа ингэж аваад сэрээ мэрэ хэрэггүй. Авахгүй. Ой. Аваад эр хүн шигээ. Хамаг хосоо сорж аваад Аа. энийг ч дуус унаж болохгүй заа. Монгол хүн байна, Монгол хүн байна. Та бүгдийг нөө. Ямар вэ? Уйлмаар байна. Аймар амттай. Чи жинхэнээс хоолнд дуртай юм биш үү? Хоньны мах ах, тийм ээ. Йоо, ямар хөөх. Бууз 10-аас 10. Бүх юм 10-аас 10 юм уу? Аймар амттай. Та харин чөлөөтэй цагаар юу хийдэг вэ? Юу? Би үзэсгэлэн үзэхээр явах дуртай. Musical уу? Сонин шиг musical биш, зүгээр сонин шиг. За, одоо кофе шоп гэдэг ч юм. Чи юу гэдэг? Би хоол хийдэг. Хоол хийдэг юм? Хоол иддэг. Иддэг юм. Би хоол идэж штэ. Танай гэрт та жаахан байхад танайд хоол идэхэд юм ярьдаг байсан уу? Ярьдаг байсан. Ярьдаг байсан. Би бол гэр бүлтэй юм үзээд бүгдээрээ телевизээр дундаа том телевизээрээс юм үзээ ингээ хоорондоо ингээ юм яриад тамааг үзээд юм байсан. Бид нар ч яг хөө манай гэр бүл дандаа зүгээр хоол идэхэд чив чимээгүй иддэг байсан. Тийм үү? Яагаад юм яаж удаа юм? Хоолнд дуртай болохоор. Аа. Удаан идэх хэрэгтэй. Удаан идэх хэрэгтэй тий. Сайн юу лээ? Зажлах хэрэгтэй. Зажлах ёстой. Би мэдэхгүй. Оо. Аваа юм шиг. Ой, би жоохон хоол идсэн чинь их сайхан боллоо. Бууз идсэн чинь арай монгол хэл илүү амархан гарч байна. Ярьж байна. Тостой болохоор тийм юм уу? Гуляш чинь бас монгол хоол тийм ээ? Гүйж билүү? Шаха. Гуляш гэдэг үг чинь монгол үг биш үү? Миний хоош ирлээ. Баярлалаа. Баярлалаа. Хоёулаа аль дээр идсэн? Өдрийн highlight хуушуур. Хуушуур. Та хуушуур идэх үү? Үгүй үгүй. А за. Баярлалаа. Юу гэдэг байгаа идэх хэрэгтэй шүү дээ. Талын нэг шүү дээ. Би ч тэгж идэх. Тэгвэл амархан идэх юм чи тий. Мм. Зүгээр үү? Монгол яваад ирсэн үү? Тэгш шүү. Монгол яваад ирсэн үү? Ээж. Oh my God. Мм. 10-аас 12. Оо. Ярих зүйл алга. Би сайн унсан байна. Цай уух уу? Жоохон жоохон. За боллоо. Баярлалаа. Би ер нь модель болохоор жин бой барих ёстой болохоор нэг хэддэггүй. Харин өнөөдөр бол хамаагүй идэх хэрэгтэй юм шиг байна. Өглөө юм иддэг юм байна тийш. Ер нь бол Аа. Нээрээ Золбоо TV-ийн талаар яаж өгөх вэ? Миний коммент дээр зөндөө хүмүүс Золбоо ах уйлж байна гэдэг байгаа. Тийм үү? Та хоёр уйлсан юм уу? Уйлсан юм уу? Үгүй, уйлахгүй. Чи харсан уу тэр видео? Хараагүй те? Та явуулаад өгөөч. Би юу? Тэгээ Тантай нэг outfit видео тавьсан чинь <clears throat> цаадах чинь бүгд Золбоо ах яана юм. Баяртай Золбоо ах. Баяртай. Тоглосон юм уу? Тоглосон юм уу? Аймар сонирхолтой видео гарсан. Тийм үү? Үзээрэй. Тэгээд тэг. Манай видео илүү гоё тийм ээ? Үгүй юм уу? За. Би яг ингэж хараад чи яг монгол хүн байгаа байхгүй. Яг монгол хүн. Чүү. Юу ингэж Мэдээж тэгнэ шүү дээ. Энэ хогны тос. За одоохон. За одоохон. 배불러요. 벌써? 천천히 드세요. Би ийм газар байгаа гэж юусэн мэдээгүй. Би ч Их гоё юм. Аймар том Одоо байна. Одооноос Монгол хоолны газар ийшээ ирэх юм шиг байна уу? Цойрон бас идэж үзэх хэрэгтэй. Өнөөдөр даанч барахгүй. Тийм. Нэг порц аймар том шүү дээ. Чи өөх иддэг үү? Аа. Та идэхгүй юм уу? Иддэг. Үу. А яана одоо. Аа. Дараа нь 곱창 идэж үзэхээр явчих уу? Чи 곱창 иддэг үү? Идэж Үзээгүй юм уу? идэж үзсэн байх нь санахгүй байна. Тийм үү. Дургүй хүмүүс зөндөө байдаг байхгүй. Жоохон таны үнэр үнэртэй байх ч юм уу те. Тийм зөндөө байдаг болохоор. Чи хамгийн дуртай солонгос хоол чинь юу? Мэдэхгүй. Би энэ солонгос хоол хийж идэхгүй. Ер нь 한식 иддэг үү? Солонгосын хоол, тийм хаб, 찌개 ингээд тийм үү? Би төмөс мас Иддэг үү те? өндөг ногоо. Ер нь ингэж иддэг.